Тэгэхээр өнгөрсөн жилийн Хятад Монголын Экспо арга хэмжээнд 230 гаруй үйлдвэрлэгч, жижиг дунд бизнес эрхлэгчид маань оролцсон байгаа. За энэхүү үзэсгэлэн худалдааны нийт борлуулалт бол нэг 6 орчим сая юань буюу одоо монголоор бол нэг 3 орчим тэрбум төгрөгийн борлуулалт хийсэн гэсэн юм одоо дүн байдаг гэдэг. За тэгэхээр тийм ээ. Тэгэхээр өнгөрсөн жилийн хугацаанд бол ерөнхийдөө бараг 50 гаруй салбартаа уулзалт хэлэлцүүлэг хоёр талын бизнес эрхлэгчдийн B2B арга хэмжээ зохион байгуулсан. За энэ үеэр бол бас 100 гаруй одоо гэрээ хамт хөрөнгө оруулалтын гэрээнүүд бол зурагдсан байдаг. За үнийн хувьд бол үнийн дүнг бол хэлж мэдэхгүй байна. Одоо тэр тухайн компани бас нууцлалт холбоотой зүйлүүд учраас. Гэтэ энэ хүн арга хэмжээ маань бол манай Монголын талын мөн Хятадын талаас аж ахуйн нэгж байгууллагууд бизнес эрхлэгчид маань бас хүлээдэг. Энэ арга хэмжээнд одоо оролцож бизнесийнхаа түншийг олж авч цаашдаа одоо шинэ технологи, шинэ бүтээгдэхүүн хөгжүүлэлтийг бий болгох, сувг болгох ингэж ашигладаг болж одоо ирж байгаа нь одоо бизнес эрхлэгчдийн хувьд нэлээд одоо үр дүнтэй хэрэг болж байна гэж үзэж байна тийм. Монголын талаас оролцсон За ерөнхийдөө өнгөрсөн удаад бол яг уламжлалт салбарууд бол нэлээд цохилсон. Тэр дундаа хөдөө аж ахуйн үйлдвэрлэгч нар энэ удаа ч гэсэн бас тийм хандлагатай байна. Өнөөдрийн байдлаар 154 аж ахуйн нэгж бүртгэгдсэнээс нэг үндсэн чиглэл нэг 10 гаруй. Тэр дотроо одоо хүнсүүд хөдөө аж ахуйн чиглэлийн малын түүхэд малын гаралтай бүтээгдэхүүн. За энэ дээрээс бол эрүүл мэндийн салбар бий эмийн За мөн одоо бэлэг дурсгалын чиглэлийн за мөн сүлжмэл за мөн Монгол хувцс оюутлын чиглэлийн гих мэтчлэн ийм бараа бүтээгдэхүүн нэрээ оролцохоо хүсэлтэй аж ахуйн нэгжээр ирүүлээд байна. За мөн энэ дээрээс илүү мэдээж хүнсний салбар, шингүүн хүнсний салбарынхан бас оролцох ор бүртгэлээ хийгдэж байгаа ийм байдал байна.